За өнөөдрийн зочид маань миний бүр шилэн шилэн авсан бүтээлгийг маань анзаарах одоо бүгдээрээ хамтдаа харцгаая. Өнөөдөр Coin Casa ороод өөрөө машина бариад зам дээр байгаа ганц нүхийг шууд онж дайраад айгүй мундаг байсан. Өөрөө үнэхээр бахархсан. Миний блогийг үзсэн бүсгүйчүүд дандаа нөгөө энийгээ ханас авсан, тэрнийгээ ханас авсан гэж их асуудаг. Тэгээд би бол энэ удаагийн блогны бүх юмнуудаа дандаа Coin Casa-аас авч байгаа. River Garden дээр. За ингэж ийм гоё цэцэгний сав авсан. За ингэж миний ширээ их тажгүй болчихлоо гэж бодож байна. За энэ бол пичини гэд вайн. Бид нар салатн дээр өвн. Тэ бас адилхан үгтэй. За ингэ ширээ болоо. Гад них гойдлаг засчих юм штэ. Болоо. Яа сайн байцхан уу? Хамаг отхон баярын маргад ирнэ гэдэг. Тогооч мэрэгжэлтэй. Скол гэд шинэ ресторан папад ресторан лаунжид одоо ерөнхий тоогоочор ажилладаг байгаа. Гадаа их нартай халуун өдр байгаа учраас хөнгөн маягийн паста үндсэн хоолнд нь. А салат болохоор утсны усны зээж махан салат. За тэгээ манай үндсэн хоолнд болохоор өнөөдөр яргаа загастай пено гомто паста. Салатны дрессинг бальзамик дрессинг. Нэмэн тас тамхлын дуучин хайна. Дурлалт би яараагүй. Бид зүүдэн дээрх жаргал зэрэг хит дуунуудаараа олон сонсогчдын хайрыг татсан тэр. Одоо хүртэл Octin Crush хэвээр. Уран бүтээлийн хажуугаар түүний сонирхон дурласан зүйл нь гольф. 2007 оноос хойш гольф спортоор тасралтгүй хичээллэж чамгийн олон амжилтыг гаргасаар ирсэн. Өргөн өмд тод өнгийн күртэг арзгаруултай данхар гутлаар гангардаг байсан үеэс одоо хүртлэх дурсамжийг өнөөдрийн дугаарын амтат хоолны ширээнээр хуваалцах болно. Би очихгүй байна. Зөв баярлаа. Юу шиг сарагчий сая. Нөгөө ээж нь хонгоо ирсэн ингээд зааж алсан юм. Очи. Тас хүүхдэг үүж байгаа шүү. Art of UB-ийн үүсгэн байгуулагч, зураач, модель Буйна. Муу хүнтэй ярилцсанаас сайн уран бүтээлтэй ярилцах нь хавь илүү гэж үздэг. Түүний үндсэн мэрэгжил маркетинг. Мэргэжлэрээ сурч ажилсны дараагаар өөрийн дуртай зүйлээ хөгжүүлж ирсэн нь түүнийг одоогийн гайхалтай зураач эмэгтэй болоход том нөлөө үзүүлсэн. Уран зургийн хажуугаар мейкап, модель зэрэг чөлөөт цагаараа олон зүйлд өөрийгөө сорж хөгжүүлдэг авьяаслаг эмэгтэйтэй ярилцах болно. Сайн уу? За. Ингиш нэг уулзах гэж. Баярлалаа. Зүгээрээ. Ямар гоё орч вэ? Гоё ээ нөө. Урилга хүлээж авч ирсэнд маш их баярлалаа. Та зүгээр өдрийн хоол идэх гээг юм уу? Хуурад дууцсан юм уу? Тий. Чи тэг өдрийн хоол идэх гингүүд нүрээд ирсэн юм уу? Аа. Хоёр дуунцаг юм чи ихчдэг бас нэг. Буу халаад хоол идэчих даа гэж бодсон чи юу вэ? Оо вау. Би чадсан шүү дээ. Би бүр энийг хэлэр авчихсан шүү дээ. Чи дүү нэг яваатайгаа бичлэг хэлээд байгаа юм зү? Яваа. Нэг хүүхэд эхлээд яга ингэж ажилна. Ингээ гаргаад чи нэг зангидсан. Тэсэн чи нэг ихтэй дуурагаад амруугаа гэсэн. Ингэж ингэж гаргаад ирсэн чи нэг юм баг юм нэгцсэн. Яа. Бо ер нь энэ чи нөгөө нэг хамгийн сайн өсөлтөг хүмүүс хэлээрээ ингээ зангидчихдаг ам дотор гар өрхгөө зангидчихдаг гэл баг баг хэлдэг юм байсан. Аа миний юунд ч итгэж болохгүй шүү дээ за. Би чадсан шүү. Яа, сайн. Нэр, удаа харж үзье. За, яа. Энэ тоо тоо гэдэг юм сондой гэдэг баха. Аа. Чарэ. Оо, яа. Чи ингээд хүнд янз бүрийн зааж өгдөг ах юм. Би туршиж үзсэн амьдралаа. Гэтэ өстө бүтэхгүй юм биш. Тэгвэл чи мод үсэлцдэг юм бэ? Тийм баха. Өчтөөс. Мм. Чи гэнэ үү?
Гар орохгүй шүү. Тэ болох юм бай. Болохоор бол. Тийм үү. Гэтэ нэтэ бэлтгэл хийх юм бай. За за шалт ими ими явчих л та. Юу өөр юм бэ? Зүгээр юм ярилт би тагаал явчих шүү. За орж ирсэн чи орчин гоё юм шнөө. Ястаа гоё юм. Ялангуяа энэ усаа өргөлөөр өмнөх төр хөшөөнд асааг юм хөөхөөс. Чи өөрөө нөгөө яг артист талаар тий өөрт нь айгу таалагдаад байна. Бач бүр зургийн. Тэр чин бүр яг бодит хүмүүсийн царайгаар хийсэн гэх шүү. Харин царай нь айгу тийм юм билий харцтай бодгол юм байна. Нүдэн сэтгэг хүч харц байгаад л тий. Тгийч хийсэн. Тэгээд одоо энд болохоор зундаа загас тавьдаг. Алтан загас. Ямар гоё юм. Тий тэгээд өвөл хөтрөхөр цаашаага өрөөнд оруулчихдаг. Тий ингээ арчлаад явж яадаг. Бид нэг ийм орчин байгаа. Бид уг нь би хайнаг намайг ингэж хэлэх байх гэж бодохгүй. Тинчээс ирж байгаа. Хөөх энэ чинь аль нь цэцэг аль нь хүүхэн бэ? Аа. Тинч гаасаа юу гэсэн гэж нөө нэг хувингад басаа тогсч яадаг ээч гэсэн. Ээж гэж зураг гэдэг нь нөгөө. Тий. Нарлаг гүйжээ. Тий нөгөө нь тий. Хүүхэд нь гүйж байгаа. Тэгж хэлсэн. За тэгээд ирсэнд маш их баярлалаа. Ирсэнд маш их баярлалаа. Энэ миний влог учраас миний влог учраас би ингээд дандаа өөрийнхөө юм хүндэлдэг эсвэл одоо яа гэх юм краш гэв шүү. Ер нь ингээд айгүй гоё ингээд надад айгүй гоё таалагддаг. Би бас инспирэшн авдаг мөрдөг. Тим хүмүүсээ айгүй урьж байгаа байхгүй юу? Оо баярлалаа. Тэгээ өнөөдөр болохоор би хайна бас юм өөрийн гэсэн хоббинд айгүй үнэнч. Тэгээ тэрнийгээ бүр ингээд хөгжүүлээд бүр ингээд айгүй гоё явж чаддаг. Тэгээд бас айгүй гоё дуучин. Тэгээ би айгүй гоё авч явдаг. Тийм болохоор би хайнаага бас цаав дөрөх хэрэгтэй гэж урьсан шүү. Баярлалаа. Зураг гиснээс нэр би бас дотор хүний хаяа тийм урлан урланд очиж жил гаргаад тийш. Чи зурдаг уу? Миний Instagram үтрийг хэрвээд яах юм бол өтрийн дунд ингээ монтаж зэрэг оруулаад тийм ганц нэг зураг зурж болж байгаа. Тийм байгаа. Миний нэг зураг шунхлагын бацаа гахад үди. Нэг зураг одоо манай сайт номингийн дүүди. Ө тийм үү. Нөхөрлөл гэдэг зураг. А нэг зураг болохоор нөгөө цогцоо гаргаа штэ. Цоглуул гэж. Цогцоо ирэх тийм. А тийм байна. Тэгээ 300 зурсан. Хөөчид яа гурал ингээ амир өндөр нь гурцсан шүү. Хавгийн мундаг нөгөө уран зурагчдын суулгач нарын цоглуулж байгаа юм. Нэг нь суглаанд, нэг нь хамгийн доод үнээр дуудлага худалдаа явуулсан чинь цугаах төлөвлөсөн юм нэг мөнгө гаргаж ирээд авчихсан Монголын. Оо ваа. Тэгээ тийм мөнгөний аваад тэгээ нөгөө шинэ жилийн фрэнс парти хийжсэн хөө. Тэгээ би нэг зургаа ингээ зураад ингээ аваачаад ингээ дуудлага худалдаа. Лошигоо дуудлага худалдаа. Юуч чи дөрөвчөнд хамгийн тодорхой хамгийн жижиг мөнгөөр бол хамгийн бага мөнгөөр дуудлагад явуулсан чи цогоо харин дөрөвчөнсөө нэг мөнгө гаргаж авчихсан. Монгол. Наа чи тэгвэл гоё яа штэ амар үн төрсөн юм шүү. Тэ тэр үед хүний юунд нэг тодорхой мөнгө явж ийн гэдэг чинь бүр амар ховор зтэй. Тий нэг мөнгө төөр ховор тий. Тий. А тэгвэл бас гоё зурд юм биш тэ. Гэтэ ангид нөгөө нэг сонирхдаг юм байна тий. Дуртай юм байна тий зург. Хаяа харин гэж дотор хүний л гаргад тий. Зугаалвал тий. Бас өөр газраар зугаал болохгүй бол нэг газраар яваад тахаар тий. Аа. Айна бас буйнаг мэддэг гэж чинь тий. Мэдэн шүү. Тэгээ би нөгөө нэг харин сонирхдаг болохоор ингээд юм зураач мураач хүмүүсийг аяг дагаж юм хардаг. Би энэ Instagram дээр давж би сэтл авдаг байхгүй юу? Буйнаг аюу гой гой зургнууд зурна тий. Зурга зурхтаа ингээд бас өөрийгөө бас аюу гой бэлддэг. Нэг тийм аюу тийм бүх зүйл аюу гой ачаалбагдл өгдөг юм хэрэгтэй байхгүй юу? Тий. Тэгэл би ингээд баян ингээл завтай үедээ хараад оо одоо ингэж байгаа юм биш нэ тэгж байгаа юм байна штэ гэдэг юм. Тэгээд би бүр өнөөдөр бүр ингээд зорж урсан багхгүй. Ямар гоё юм баярлалаа. Тэр ерөөсөө нүүр тулж байгаагүй тий. Гэхдээ би бас өөрийн их шүтдэг. Намайг сая гоё урддаг багхгүй юу? Тий. Намайг ерөөсөө урддаг штэ. Би алдаргүй болох юм багхгүй. Гэхдээ ч эмгтэтчүүд тийгээ тэмждэг багхгүй юу? Тэд эрэгтэй хүмүүс өрцөн л гэдэг зүнд. Таныг яг урдсан. Ойрын таньдаг хүмүүс багхгүй юу? Сайн байна уу? Сайн байна уу? Оо яна. Сайн байна уу? Марагдгаа танилцуулаагүй шүү дээ. Наг хаян хэрэг аа. Аа энэ наттаа сахи гаргах юм уу тий? За маргад салахын бэлэн боллоо. Оо болсон уу? Манай маргадыг та нар ямар задаг гэж бодож байна? Би ч бас зүгээр нэг ингийн хүү авчрахгүй шүү. Тийх ба. А мэд мэд. Төрийг өөрснийг бодоход. Ингээд өөрснөс жоохон шийдсэн. Зүгээр сумчхар. Нөө нэг одоо яг хоо манайс ингээд хүн болгонд нэг гоё дурсан ч үлдсэн байдаг ч тийм зөндөө олон.
нэг дор бүгдийг санахгүй ч гэсэн ингээд нэг юм ингээд нэг таньдаг нэг юм юм харахаараа ингээд тэр дурсамж нь санагдаад нэг юм хаал итгэр аа тэгэхэд тэгжээсэн гэдэг ч юм ингээд тийм дурсамжууд таарт аюул байдаг бах тий. Амдэрч угаасаа дурсамж нь илэрвэл шүү тий. Тий. Өө тий шүү дээ. Өө угаасаа тийм юм биш тий. Одоо. Надаас 15 их ч юм биш. Одоо л мэдж байгаа. Угаас би нэг альбаар юм тестэгдүүлэгч авчихсан байсан байхгүй юу? Тэгээд гадаа жоох юм юу биш ч гэсэн нөө Итали дунууд байгаа. Дээр үе. Санремо. Санремо. Тэгэл Рики Павер юу лээ. Тэгсэн чинь надад тэгдэг байхгүй юу? Дээр үе 10 жил дахад манайгийн хүүхд нөгөө өдрөгчл авдаг. Манайгийн нэг залуу. Бас манайгийн охтуудын бас нэлээд л харж авдаг залуу байсан шээ. Тэр нь надраа уцтсан аа. Чи модерн токийн сонсго гэдэггүй. Тгий гэдгсэн чинь надад 50 пензар сонсгодог байхгүй юу? Уцсаар. Би тэг ёо ямар гоё юм аа ингэ. Тэг хичэл төрөснөө ангийнхаа нэг охин. Надад автхан баяр өнөдр өглөө пенс тоглоулагчаар модерн токийн дуу сонсгосон штеп гэсэн чинь. Тэр царин шал өрөөснө. Худлаа яар гэдэггүй юу? Би тэр 5 дахь анги мэнглэсэн юм байна. Гэсэн чи би нэрээ сонсгосон бүр өөрөө залгаа сонсгосон гэсэн намайг алгатай байсан штеп. Тэгс чи би бас мөчөөгөө өгөхгүй буцаага тийг намайг алгаж байгаа чи багш ороод ирсэн. Оо яна. Оо энэ чи одоо ингэ тогтмол би энэ галгатаас үүсээд биш ундрмаа одоо чи хүн алгатаад малгатаа би яваад нэрийг хэлж болохгүй байхгүй тийм үед одоо хүмүүсээс үүсэж байна. Тэгсэн чи би бас халзуу исэн шээ. Эхлээд намайг алгатсан. Гэтэж юу гэсэн гисэн чи хэлж чаддгүй нөгөө. Заавар тэр над төгжм сосгосон чи алгатсан гэлтэн чи. Тэгээ чимээгөө гүрий гэдсэн чи яв. Та хоёр явж аа юм ээжиг авчир. Би бол ийм төвшөрхгүй гэдэг. Тэгээ би тээр гадаа гарцаа хойлоо хөтөлцсөн. Дууд л аюу муухах те. Тэгээд тэгээ яаж яагаад алгацсан гэж хэлэх юм бэ гэдэг. Тэгээд би тэр жоохон гадаа ингэж хөцөлдөж алгаж чаад буцаад ороод. Тэгээд таны пенсний тухай дурсамж. Миний пенсний тухай дурсамж. Хамгийн анх нэг нь бүр тэгтээ барлуусаргүй юм шиг. Алга тэг чийсний төлөө алга тус. Тэгээд одоо хатууд тэр охин крашлдаг гэсэн байгаа. Тийм л ах зайлуу. Манайх ч одоо ингээл миний мэдээ орох юм л бараг бүхэл хөгжмийн зэмсэг манай гэрт ингэ байдаг ус манай найзууд бүр манад орж ирэх гайхдаг ус шин. Тийм. Бүрээс ахвалал тэгэл гитар, ятах, шанс, хуучир. Хин цоглог. Морин хуур, ёочин, бөмбөр гэл. Гунаав нэг тийм хобби заа. Тэгээд ийм систем ийм амар том хөгжмтэй. Тэр чинь бүрээс та хайр юм. Тэгээд ийм кассет ийм одоо пианц тоглоулагч тэртэй бүр ийм комор. Тэгээд тэр чинь ингээд сайжраа яваад идэгсэн тий. Ингээл 5 CD хийдэг гараал 10 CD хийцэг гарч бараал тий. Үүн нь бол нэг л нэгээр нь ингээд заавал идэгсэн ч гэсэн тий. Систем хөтлөж амар сүртэй идэгсэн. Тэгээд маш их пинз байдаг гэсэн. Тэгээд тэрийг ингээд л ээлжлээ. Нимкийн юм хайсан бизнес ахвалал. Энэ 100 хар хэснүү тэгээд Оросын, Монголын хуучны дунууд тэгээд Италийн тий. Тэгээд дэлхийн сонгодгууд энэ тэргээл. 90 оны одоо тэр нэг юу үеэс тэгээд нөгөөдөл маань ингээд хаашаа юм хийсэн нэг. Баггүй алга болчихсон. Хайр юм. Хайр тий. Өлтөр одоо ингээд хэрвээ тэр ингээд тэр цогцоллого нь ингээд байж суусан аавын хэл цогцоллого л таа аавч юм. Байсан бол нилийн үн хөрхөр баг тийм. Тэр их хэлсэн цогцоллого байсан. Танай гэрч бүр хамгийн том тавилга болж шүү дээ тий. Тий. Гэж бодоод. Тэгээд чи хөгжим чим дуртай. Тийм байна. Айрхан хөрлийн хүн болсон байна тий. Бид нари уужаа бичинэ гэдэг дарс байгаа шүү дээ тийм. Эний лого нь бас оранж өнгөтэй юм билий. А бас оранж өнгөтэй байдаг гэж. Энэ үндсэн лого нь. Одоо логоных нь өнгө нь тэгснэ хоёр хүүхэдтэй юм байна л да. Энэ дарсны үйлдвэрлэгч нь. Эзэн нь. Тэгээ хоёр хүүхэд нь хоёул ингээ маркетинг төлөвлөлт бизнес төлөвлөгөө гаргаж ирэнгүүтээ нэг нь улаан өнгөнд төртөө за манай лог бол улаан өнгөтэй юм аа гэд нөгөөт нь болохоор үгүй шар гэсэн юм биш. Тэгсэн чи аав нь нийлүүлээд өглөөнд дууснаа за ингээ манай лого орж гээд. Наймаа дуусна юм биш. Энд дэр юм оранж юу байгаас тээ. Тийм тийм ерхий үндсэн таг нь оранж бил. Би энийг нөгөө яасан бэ гэхээр нөгөө World Wine-ийг бас харилцагч компани байхгүй манайх. Тэгээд нөгөө яг энэ пичинэгээд дарсны нээлтэн дээр нөтсөн чинь тэр
гадаадаас ирсэн төлөөлөгч хүүхэн тэрэг ярьчихсан. Тэгээ надад аягүй тийм сэтгэлд нь үлдсэн. Аа н аягүй гоё шийдэл гаргадаг хүн биш тийм багац тийм модалцуул. Чи одоо хаана ажиллаж байгаа? Би ч одоо яг үндсэн нөгөө Art of UB уран зургийн галерей үүсгэн байгуулагч. Тэгээ манай галерей чинь зүгээр галерей шнө дотроо лаунж бартай, кофе шоптай өглөөний 8 шөнө 2 хүртэл ажиллана. Тийм. Тэгээ энэ жилээс яг манай Альпи усны олон улсын галерей болж хэрхэн авч байгаа. Тийм. Тэгээ олон улс руугаа маш олон тийм үзлэнгүүд бас гаргаад байгаа. Тэгээд нөгөө дүрслэх үйлчлэгийн нэгцэн холбоо бас байгууллаад ерхийлэгч гэдгээр нь явж байгаа. Үу тийм үү. Аюу өлтөвтэй тийм. 2 жилээс. Сайн биш. Хойн. Тэгээд ерхдөө миний бүх амьдрал төр чигтэй л уран зурлал болчих. Чи тэгтээ өөр мөрөгчлөлтэй зүтэй. Би ч тийм штэ. Би ч тэгтээ нэг гэсэн аахгүй. Бүр багасаа 10 жилийн уран зургийн сонгонд өгсөн байхгүй юу. Тэгээд нөгөө 10 жил хөөхт ах төлөвшөл хүмүүжил хайртай дуртай юм бүр гүнд орчд юм биш үү. Тэгээд 7 жил гаруй би чинь нөгөө Asian Pacific Investment Partners гэд Хонконг Америкийн хөрөнгө оруулалттай компани би чинь хөрөнгө оруулалт маркетингийн захирлаар нь ажиллаж байгаа. Тэгээд гадаадаас ерөнхийдөө хевчлэн уул уурхай барилга байгууламж дээрээ мөнгө босгож ирдэг гэсэн баггүй. Эсвэл тэгээд нөгөө байгууллагынхаа сурталчилгаа хийдэг. Тэгээд гинт нөгөө жирэмсэн болоод ажилласаа нөгөө гарцаа крит гэдэг шүү дээ нэг гарахч бас биш. Тэр чинь гинт болчихдээ юм. Гинт болчихд юм байлээ харин. Айгүй хэцүү. Мэсэггүй ингээд явчихсан. Яг гинт болсон. Тэгсэн. Тэгээд тэгсэн гэж. Бараг л тэгсэн. Тонор биш цанхаар. Цанхаар нар гээл гэрл гээл. Тэгэл нөгөө зүгээр сууч чаддгүй юм чинь нөгөө буц зурга зурж эхлэв. Тэгээд нөгөө анхны үслэнгээ гарсан чинь шууд уран болцсон баггүй. Яасан гэсэн чинь 28 уран бүтээлт үсэл гаргасан чинь нээлттэй өдөр 24 зарагдаж дуусаад. Тийм би чинь бөөм баяр болоо. Тэгээд говь дээр очиод нөгөө шайлаас гаргаад тэгээд нийт 999 шайл гаргасан чинь салоос очиод нөгөө онлайн нөгөө цаг үйлчлэгээд штэ телевизийн 2 минутын дотор 700 шихэн зарагдаж байгаа байхгүй. Тэгээд одоо илүү сунгах юм бол бас таны нөгөө ачаал дэлхгүйгээр. Тэгээд устаж нэг 100 шихэн үлдсэн. Тэр нь одоо бэлгэн бэлгэнд явсаар байгаа л тусч ашиг байна да. Амар гоё юм уу. Би танд нэг их гоё спешиал юм бэлгэн. Хоёр эг урьж гин, хоёрт гоё бэлгэн өгөө. Тэгээд бас гоё байлна. За сайн мэлцэн үү. Бичнийг энэ цагаан дарс маань юу юмрах вэ? Хамгийн гоё нь. Гоё. Дарс маань өөрөө бол энэ гоё цагаан дарс маань онцлогтой 3 төрлийн гоо усны үсмийн сорт орж байгаа. Тэгээд энэ ровета гэдэг нь бол ер нь бүс нутгийн юм. А бичиний юм нөөрэ 1882 оноос шиг одоо хүртэл яг 3 дахь гэр бүлийн үйл ажиллагаа дарсныхаа үйл ажиллагааг явуулдаг. А одоо энэ дарс маань жишээ нь бол Тосконо гэдэг бүс нутг нь болохоор энэ ягаан дарс маань Тосконогийн бүс нутг нь болохоор одоо яг Италида, Европт төдийгүй одоо үржил хэмтэй хамгийн сайтай бүс нутг дурдаг Санжиус гэдэг усан үзмийн сорт хийдгээр онцлогтой. Тэгээ энэ улаан дарс маань ихэд одоо 100% Санжиус гэдэг усан үзмийн сорт орсон. За ингээд энэ хоёр маань болохоор ингээд Rose цагаан дарс маань одоо ингээд шеф гой seafood хоол хийж байгаа юм байна. Яг энэ seafood хоолтой ер нь бол 70 гаралтай бүтээгдэхүүнтэй аюу гой зөгцөн. Тий. Одоо цэвэр ингээд усан үзмийг ер нь бол гой ингээд ган дорхонд хийдгээр бас онцлогтой. Тэгээд бас цементэн буюу бетон дорхонд хийдгээр бас онцлогтой. Тийм давуу талуудууд бас ихтэй. Тэгээ манайх одоо World Wine компани оруулж ирдэг. Тэгээ дарсны соёлыг бас түгэн дэлгэрүүлэх гэж байгаа бас ундрагчтай баярлалаа. Та намаас угаасаа мэддэг баг. Дарсыг одоо уудаг хүмүүс ч айгүй үзэсгэлэнтэй юм хөөрхөн тий өөрсдөө ингээд юм баялаг танилцуулдаг бас хүмүүс байдаг болохоор бид нэс өнөөдөр ийм гоё бүтээгдэхүүнүүд хийжээсээ ундрагчтай барьж ирсэн байгаа шүү. Тийм би санал тавьсан байхгүй юу? Яад үг гэхээр одоо энэ влог маань бас нэг юм хүмүүст мэдээлэл өчгдөг тий бид нар ямар нэгэн хэрэглээгээ яаж яах ингээд манай тамгийн зохицож байгаа нь гоё энэ хоол ширээ цэцэлт одоо энэ дарс аваад байгаа. Ундрагч юу яах вэ? Дүү машинтай яваа. 2-3 шилийг машин яах гэж байна. Тэгээ задлаад хийчихэж. За тэгээ тэгээ. Тэгэж таны хобби гэж юу вэ? Баггүй шүү дээ. Айгуу тэ. Миний хобби гэж юу шүү дээ? Яг би нөгөө айгуу янз бүрийн цоглуулгатай. Санал цоглуулгатай. Санал цоглуулгын жижиг саналуд. Тэгээ би одоо надад 20 жил хөтлсөн тэмдэглэлийн тэмдгүүд байна. 30-аад тэмдэглэлийн тэмдгүүд байна. Тэмдэглэлийн тэмдгүүд бол би алгасгүй хөтлөдөг. Тэгтээ зөвхөн ажиллаа очдаг. А зөвхөн ажиллаа яа? Зөвхөн ажиллаа чинь. Тэгээд манай туслах охин одоо минийхийг бүр үгүй одоо наад зах ингэж бичмээргүй байна гэдэг. Хойлоо тундаа ингэж слаг гэдэг тий хэрэглээ гэхдээ би бичээд дуртай байхгүй. Аа. Тиймэрхүү л хобитэй. Тэгээ яг нөгөө мэдээж нохоод чих хобит. Нохоонд дуртай.
Лондонд явж исэн чинь метроны будал дээр миний аа жаргалтай 365 хоног гэсэн тэмдэглэлийн дотор байхгүй аюу хөөхгүй. Тэгээ тэрэн дээр нэгэд нэг хуудас нэрвэлхээр өнөөдөр чамаа аа жаргалтай болгосон 3 өдрийн нэр гэд. Тэгээ босон үйл явдал гэж байдаг. Тэгээ тэр тэмдэглэлийн дэвтрийг авснаасаа хойш би өдөр болхоо яг юм гоё намаа баярлуулсан 3 хүний нэрийг бичээд тэгээ баяртай үйл явдлаа бичдэг болсон байхгүй. Гоё дурсамжийг бичиж үлдээх нь ч гоё юм. Тэгээ гоё юм. Тэр тгсэн энэ гэсэн юм. Өнөөдрийнхдээ нэг дуурал бичдэг. Тэгээ тэхөрлөгийнх нь нэрцэлттэй. Тэгээд өнөр орчин одоо яг нөгөө зурм мөрг үзээд ингээд нөгөө сэргээж олно л тоо. Тэмдэглэлийн дэвтрийн гоё нь юу юм бэ лээ? Одоо нөгөө ви үзэгдэх орчин одоо шинэл хаан тугал хотхомтхон тий хөрхрээ. За тэгээд дээрэс чинь зурган дээр чинь болохоор яг тэр хэсэгт харагддаг бол тэмдэглэлийн дэвтэр дээр ингээд бүгднийг бичээгээд тэгээд өнөр сэтгэлтэй бүгдийг бичиж үлдэхээр би тэрийг шунж бодоод байгаа нэг 70-80 май ч юм уу тий насандаа эргүүлээд уншихаар нөгөө бүтэн орж ирэх байх гээд тархичин төгсгөөд насгаад идэх шиг тий тэгэж одоо шунаад бас тань шиг хөтлөө заа. Хин манай маргад болохоор тагачс гадна тамирч. Оо вау яа юм бэ? Чи өөрхөн спорт хийлч. Тэгээ хоёр нь хобби юм да. Тийм. Анхд зүгээр нөгөө чин асах зорилготой байсан. Мутай боксинг тамирч. Аа. Одоо 6 дахь жилдээ хичээлж байгаа. Тэгээ сүлд хожуу хичээлсэн. 30 гарсан нь хичээлж гисэн. Гэтэ амжилттай байсан уу? Амжилт гарсан амжилт арай хамгийн том амжилт гэвэл Зүүн Азийн хөрөлт медаль. Хоо, айгүй аа амжилттай шүү дээ. Хобби нь бас ингээд явц. Үгүй зүгээр ингээд жоохон жингээ хасгах гэсэн аа энэ ингээд бүр ингээд явц. Бүр хобро явц. Таашаага гүнжгэрүүлээд буралдаан дэмжлэл ороод. Тийм шүү. Яг бас наач гэл юм бэ. Харин тийм үстэй. Тэр зүгээр ингээд ээжийн хятад явж байсан аа нэг гольфийн цохор байхаар зүгээр тэрийг авчиじゃа. Йоо, би яг асах гэсэн чинь зөө. Тэгээд гэсэн чинь энэ урд нэг гольфи рейндж гээд нэг юм Элдорадо гээд нэг ногоо торн юм байдгсэн шүү дээ. Одоо энэ юунес өрнөд. Тэ. Скайгат нис өрнө. Тэ. Тэ тэнцээ очиод яа зөвхөн гэж хүмүүсийг харж байгаа юм бол дуурайгаа гэж хэлчихсэн байхгүй. Ч одоо 2008 он юм шүү. Тэгэл ингээд хэлчихсэн. Тэгэл 2-3 жил ерөөсө тэрнээсээ ч холдтгүй ерөөсө хүн л тэнцээ ороод очиод ингээд зөгчид. Тэгэл нэг мэдсэн чинь гээд нэг найзууд орж ирэл. Хөөе чи ер нь ингэж энэ чи юу юм гэдэг аа л тэнцээ уралдаан доормоор гээл. Тэгэл ингэ тэмцээн уралдаанд ороод тэгэл явсаар байгаа. Хобби маань өсөлтэй. Одоо чи тэтгэв бүр аюу сайн тамирчин болсон гэдэгтэй. Чиний нөгөө амжилтуудыг чи харахаар чи нэг аюу их юм аа. Сая сүүлийн тэмцээнд чи төрүүлсэн үү? Сая Монгол улсын яваа 2 дуусар байна. А 2 дуусар энэ дэрсэн тий. Бүр гольф борш тий. Яа. Би ч урд нь яваа авч ирсэн. Монгол яваа спортын мастер. Оо. Хайр ахтаа. Тэгээд ойрлцоо юм байна. Би сая бас улсын аваргаар юу яасан. Сая мөнгөн медаль аваад. Оо. Спортын дитмарс зэргийн болд тангаад. Гэтэ гүлтэр. Оо, бас уу. Гүлтэр. Марафон. Тий, нөгөө Хитолийн марафон, ультра марафон гэдэг. 42-оос дээш 50, 100, 200 км. Тий ч бас асарч тавьчих. Тий, манад нөгөө улсын аварга болдог байхгүй. Одоо жилд нэг удаа тол зэргийг шийддэг. Тэгээд нөгөө цагийн сонголтог үүдэг 6 цаг 12 цаг 24 цаг гэдэг. Тэг би болохоор энэ жил 12 цаг хүүгээд. Ямар гоё юм бэ чи? Энэ жил 12 цагийг сонгож хүүгээд тэгээд 121 км гүйсэн. 12 цагийн орон хугацаа. 121 км гүйгээд тэгээд хувийнхаа амжилтыг бол эдсэн. Оо. Ямар ч хэлсэн. Баяр хүргээ. Зорсон дуусах юм ба. Тэр гоё хүмүүсийг ингээд цуглуулад байгаа байхгүй юу? За маргадынхаа хийсэн хатыг салуулдаг гэдэг юм. Чиний нэг хэсэг. Тэгэхээр хинтэт бас айл хүртэт бас шүү дээ. Зүудний учир. Бүр аймаг гоё төс. Аа тийм аймаг хэд бас шүү дээ. Үнэхээр дуртай. Би бүр дахин дахин сонсдог гэсэн юм байна. Тэгээд чи гантаагаа нэг дууд болсон. Тэр чинь өмнө нь нөлөө дараа нь нөлөө. Өмнө нь шүү гантаагаа их чих чинь бүр дээ. Гантаагаа хэзээ тэмцээ нэг юм шүү. Тэр бас айгүй гоё дуу байсан байна. Тэр чинь юу юм бэ? Харин аз жаргалын дуу. Аз жаргалын дуу. Тэгсэн чинь дараа нь оюун төлхөртөө тусцаа тэр бол бүр гоё зааяв зүгт нүчэр. Тэгээ яжсэн чинь чи
Урнагийн жүжигэн дуусан шүү. Шамаа галмаар байна. Шамаа галмаар байна. За аа эцэн чи бүр хоёр хүүхэдтэй дуулаа тий. Одоо гуравтаа дуулахаас. Тэв чи за ер нь ингээл хэвээ хамтраад дуулаад ингээд яваад байх юм байна гэж хэлсэн. Өөр эмгтэж өөртөө дуусна. Нөгөө яг түшиг шоун дээр хүнтэй мисс эмтэй. Аа. Ойлхрын дээр дуусна нөгөө дуугаа. Бас дуусна. Та одоо энэ уран бүтээл хийж байгаа юм. Коронос дуу өгвөл хийн дээ. Угүй та нар. Та нарыгаа дуу хийхгүй гэсэн чи түпэк ах дуу хийхгүй нэгэд нэг л нөгөө бас нэг яг нэг айх хүн. Та нар яадсан чи тэд нар чи юм хийхгүй шүү дээ. Нэг халиудах чи юм хийхгүй шүү дээ. Зурх. Одоо хитэн нийгмийн халамж, хүмүүсийн залхуурал гэдэг юм. Арайд энэ чинь дээсгт өчлөө гэж ойлгоод байна. Одоо ингээд юу гэдэг вэ? Цахан холны ард тиний мэрмарг байгаа ч гэсэн. Одоо олон хүн үзэж байгаа гэдэг утгаар нь тийм. Одоо таны олон хүн үзэж даган дуурайж байгаа гэдэг утгаар нь бас энийг сануулж авахгүй бол өгцөл болчихсон санагдаж байна. Яг үүшлийн салбарын талбар ажиллах. Одоо нөгөө тагач авь тий зөөгч аа нөгөө чанд гэдэг огтхон үүсэхгүй. Аль болох нөгөө зараа бүр сайжруулаад авах. Салингийн нэмээд ажиллах цагийн богиносгоод тэг өдөр нэг хоолоо өгдөг гэсэн бол хоёр хоолоо гэж. Тэгээд ахлын сүүн шүүх. Одоо тий ер нь бос ажил байхгүй. Ажил байхгүй гэдэг. Тэгээд манай найз хүмүүс ядарсан туслаач гэдэг ойлстай. 3-500 мянган төгрөгийн 8-ын хавийг хэтэл хүртэл олдохгүй байх. Би харилдаа. Ой би харь. Тэ би ч бас таадаг гэж хэлсэн юм. Тэгээд яг нэг одоо миний блогийг үздэг хүмүүсийг би бас нөгөө нэг манай киноч гэсэн үздэг хүмүүс ингээд нөгөө авах юм нь бас арай өөр аргаар би харуулж хүсдэг байхгүй юу? Одоо ингээд та хэдийг ингээд хараа сууж байгаа юм чинь яг тийм амжилттай явж байгаа гэдэг чинь айгүй гоё уухгүй байл хөдлөмөрч байна те. Олон зүйл өөрийгөө сорж байна. Тэгээд өөрийнхөө чөлөө цагийг бас аягүй гоё бий болгож чадчих ингээд ингээд бүх хүмүүс зогсоож явж байгаа байхгүй таа гэх юм. Тэгэхээр хүмүүс бол угсаа хараад ойлгомж манах нэг таныг оо би асан Пакистан байна гэд. Би тэгдэг шүү дээ. Одоо би ингээд хүмүүсийг аягүй тагдаг Instagram дээр те. Бас л хийгээд би ингээд үнэхээр нэг өглөө за нэг өглөөч гэсэн нэг 7 хүртэл унтчихъя та гэд. Тэгтэл нэг утсан гэхдээ хүн дасгал хийж байгаа юм бол надад найм гоё санагдаж шүү дээ. Нэрээ дасгал хийя гэл. Босоо шууд дасгал хийж тэр би бол манай үзэгчдийг би яг тийм бах гэж бодож байгаа шүү дээ. Хүний гоё юм хараад дандаа баган дуурайдаг, гоё болохын тулд хичээдэг. Тий. Хөгжихийн тулд хичээдэг, өөрийгөө хөгжүүлдэг гэл ингээд зөндөө юм хараасаа гэж үзсэн. Тэний надад яг тэр цан чинь таалагдаад байхгүй. Ундармагч ингээд нөгөө стори рил дэр мэсгэл нүдэн ингээд асаал гэлээ. Бүр хаанаас юм энерги гарч ирдэг ингээд бая миний энерги аа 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 хаваац. Ингээд энергичтэй бол гэл тэгж байгаа юм шиг. Та бүр тийм нэг гэрч хүч мэдрэгдээд байхгүй. Би бүр тэрнэн бусуу. Үгүй ямар сайн дээ. Хаал хийсэн чинь дээр чи хаал хийж чаддсан юм уу гэдэг зүгтгүй. Шатдаг харах уу. Тэгээ хаал хийгээд угсаа манай зочноор ичээд намайг нэг тоогоч авчирсан юм чи юм уу гэж бодсон юм шиг. Тэгээ хэлсэн чи би хаал хийсэн чи өөр хаал хийх юм уу гэж бүр ингэж оо гэж айгаад байгаа болтойс. Би тэгтээ бас нэрээ хаал хийх амьд зүгтээ. Оо вау. Гэтэн ихтэй хүн илүү гоё хаал хийдэг шүү. Гэтэн энэ азад тах гэдэг. Би ч тийм ингэж ойлгосон. Манай аав нэг сэргийн хүн. Тэгээд аав ингэж багад ингэ хаал хийгээл тээ. Жохон ингэ л өөхөн багч юм уу? Эсвэл сонгино багч юм уу? Тэгээд давсан сул байхад. Ахиад ихнээс нь хэлэхдээс واخ. Шууд. Оо. Ахиад ихнээс нь. Тэгээд би ч ахиад алдахгүй юм. Тэгээд ч ихнээс нь алдахгүй тулд ахиад бүгдийг нэгэд үсэ хийжин та гэж. Гурил нэмхэн байна, бүдүүн байна, бүр ингэж үс. Хм. Тэгсэр бол би бүр хоол ингээд. Бүгд ингээд бүр ингээд. Хоол дээр сэж авчих босод хөвжлөлтөр бол бүр хатаа. Ирэхдээ хүмүүс тэгтээ яг ингээд хоол молны ажилд оролцоод ирэхээр бүр ингээд баг хоол хийдэг хүмүүс итгэдэггүй те өөрөө хийж идчихээ. Тийм. Тэрнээс гадна аяга таг төмпөн шаргаг хардаг болч дэлгэрээс явахаараа. Хараа л явчихаа. Тийм газар очиж очдөг баг аяга таг төмпөн шаргаг хайрт таа уу юу вэ? А яг гоблоо дээ. Яг кирич үзэл зогчдөг баг. Энэ ч хоё юм уу гэж барьж үзэл. Бид нэг аялалд явсан чинь бид нарыг нэг эргэтэй дагаад яг үнхээр төмпөн шаргаг илүүрээр цуг яваадсан байхгүй юу? Аа. Тэгэд би ёо энэ ирчүүлэн болохоор чинь шал өөр газар бас яваад дөрмөлөг хэсэгчүүд те ингэжсэн.
Тэгсэн чинь үнэхээр тоглож ирсэн юм хэрэгтэй. Тэгээ яг нөгөө хоббигоор ингээ хараасаа юм. Юу нэг юм болчих. Яг цаанаасаа л. Тэгсэн хүүхдүүд аа байжээ гэж. Окей. Гэрх хаалтанда өөрөө явах уу? Тэг нь өөрөө хүмүүс. Тэгээ өөрөө тоглоо хийхгүй үстэй. Өөрөө ер нь хийн амарч байгаа гэхдээ байгаа үү тэг. Ойгоо. Манай нөгөө охтууд ч амарч байгаа өдр аав яваалаа гэсэн. Би ч нөгөө дөрөв охинтай. Хөө ямар. Тэгээ тав эмэгтэй манай. Тав эмэгтэй хаал хийдэм үстэй. Тав эмэгтэй хаал юм. Тэгвэл бид гуравт өнөөдөр бол амархан юм байна. Тийм байна. Зүрдээ шаарчод уулраад. Тав өнөө хаал чи 2 3 бааж. Нөгөө бүр багт нь бант нь дээ арай томд нь гуралтай шүү. Тэгээд нөгөө хоёр томд нь бүүр гэж юм уу. Эхнэрээ нэг жим байлж байгаа салаад тэгвэл бас нэг салаад ч юм уу. Ямар хөөрхи. Ямар супер. Бич нэг жаадаг шүү. Чадна. Чадна биш үү салаад нэгдүгээр хоол хоёрдугаар зэрэгж чадна. Зэрэг бүгдийг хийнэ. Ер нь тэгвэл ийм юм байна. Өчигдрийн авч өмнөх влогны уулзлын хүмүүс зочид те та нарыг ингээ харахаар хин маргад өөр мэрэгчлээ байсан ч супер л байх бас. Тийм. Тэ имч байсан ч мундал ахас. Шүдний имч байсан ч мундал ахас. Өөр юу идэмтгэхгүй бүх хоол хийх чинь асар их тийм мэдрэмжийн асуудал юмс надад санагдаад шүү. Ерөөс нь мэдрэмжтэй хүн юу л бол юу хийж чадна вэ? Тийм үү? Би яг зөвөлдсөн. Яа, цохороо биш. Өөрөөр хэлбэл айс. Би чинь гэрээс хоёул авахгүй юу? Яг ихэр юм шиг адилхан. Гоё имхтэй дүүтэй юм өгчтэй авахсан шүү дээ. Би гэж тийж бодсон шүү. Супер гоё ба супер их модалсан шүү дээ. Аа тийхгүй дээ. Аа тийгэ шүү. Би л ихтэй дүүтэйг баян цаталдаг гэсэн. Хм. Би ч сайн ойлгоно. Аа тий одоо бүгд тэ хайх юм. Маш гадаад амьдрал байхад би жилдээ нэг удаа ирсэн. Аа. Бүх хүмүүсд юм уу? Яа гай. Эрэхээр нэг хөдөө авчихсан байхгүй. Тэ чи ерөөсөө би их чи би гэрте харья гэдэг кино. Аа. Нэгдүгээр бүлэг нь төржил хийгдсэн. Сая хоёрдугаар бүлэг хийгдсэн. Би тав дуутагаас баг ухтаа. Яасан ч их цодлддаг байсан. Тэн чи би нэг битэр нэг орой бүр айгүй эвтэй тавлаад байсан гэнэ хоёлаа. За. Аа чэр бүр битэр бүр өрөрөг орохгүй. Нөөдөл бүр нам суул. Аа чэр бүр хурш одоо уурдсан унтахгүй заяа. Яг яасан бэ гэсэн чи яс юм дээр битэр нөө чирнэл хасгаа хийцээ хийсэн дээрээ. Аа тэгээд таглаасан. Тэр чигт нэг байнгын шаараа тавлддаг юм нэг юм юу исэн бохгүй юу? Нэг дивсгэр хулдаасаа тэрний ойл тавьчаад дээр нь барин тийш басахгүй. Тэгээ бүр одоо басан басаа гэж зүйтэй бүр хүчээр басгасан. Хэрэгтэй зэрэг тийч. Тэгээ ихтэй л тоо. Тэгээ хөвчлээ. Тэгээ бас битэр задлтчаад телевизийнхаа манах нэг юм хөлтэй зургтай. Тэр их ховор зургтай байхгүй юу? Хөлтэй зургтайсэн чинь би талгаагаар унаад хаглаа хийсэн тэр нөгөө зургийн ажилт нь нөгөө ингэж эргүүлдэг юм ийм нөгөө нэг сувг тааруулдаг юм ийм цаатал нь хаглаа хийсэн. Тэгээ би тэр ботсон. Манайд ч жоохон хүмүүс чинь их юм бодож чадахгүй шүү дээ. Тэгээ би ботсон. Тэр нэг юм эрэмдэг хөхний зургтай нэг юм календарнууд өгдөг гэсэн шүү дээ. Тэрнийг авчраад барьж утсан. Тэг. Барьж утсан. Тэгснээ нөгөө сувг эргүүлдэг нэг юм юу гэдэг шүү дээ. Тэрнийг ингээд татсан чинь сугарч байна. Тэг ингээд тааруулж ингэж байгаа тэн дээр ингэж балаар ингэж зурж байгаа нөгөө тийм ингэж нэг юмар цаалаад нөгөөдхөө ингэж тэн дээр наан готлоо нөгөө юугаа хийц. Машаан хийгээ. Хийц. Амир тийм нэг. Яг чи. Ножохгүй. Тэгсэн чи аав ирчээд. Аав чир оо энэ зөте хөөрхөн биш юм биш тэгээд тэр үед чи яах нэг юмар гангах. Тэг эсвэл миний урмыг бутсан ч юм уу. Хийгээс биш би хийсэн гэсэн. Ястаа хөөрхөн биш тийм минийхөө гэд нэг хоног явсан тэр. Нэг хэрэгтэй маргааш таалагдахгүй байна шүү дээ чи. Одоо болсон маш их гэсэн юм. Хагарцсан. Тийм байхаа гэл. Тийм эдэттэй хүүхд байлаа. Хонхтой нэг юм цаг үед ус тэмүүлсэн. Тэр үрийг чи бүгд ингэ жиргээд тавьсан байдаг гэсэн. Тийм. Бүгд ингэ бүгд ин залаад тавьсан. Тэгээ хотлоо ингэ аав орж ирээд өө гингүүт ээ цусаа ээ цусаа гэж хотлоо тэргээр гүүг. Жохоо хүүхд. Та сандарч юм байлээ. Тий, тий чинь залаад авсан гэдэг үсэс. Оо, тийм хүмүүс урлын хүн болд юм шүү. Тэр үед ингээд нуглаад ингээд буудаг зүгээр юм ховцор сумтай энэ хүүхдийн тоглоом бод юм шүү. Тий. Тэр ингээд шкафын дотор ингээд уц муц наашин заасан татчихад онголоход урдаас нь буудаг болгоод юм ойс мас хийцээ. Тэгэл манай аав өдөр наа хөөх чичд яасан. Чи чинь бүр юу болох юм шүү. Инженер зохион бүтээгч шинийг. Өөр тэгж боддог юм аах. Би инженер бол зохион бүтээгч болох гэж боддог. Оо, тийм үү. Жохон бах. Тэр дэргүүрээс яваг. Аа, харин. Аюу сонь ингээд би нийгэм түүх нийгмийн ангиар сурч байгаа. Тий. Тэгээд дөнгөөтэй тэрүүр бас нэг нэг дээрийн хуучны онцлог одоо энэ зэвсгүүд юм уу гэдэг ингээд
хоббигоор өөрөө хийж мийдэг. Тэгээд ерөнхийдөө нэг зохион бүтээгч инженер болох гэж бодож исэн чинь манай их зүгээр намайг дагуулж явж байгаа дуучин болгочихсон шүү дээ. Танай одоо сайн ирдэг гэж. Надаас гоё дуулдаг байхгүй юу? Тэгсэн чинь тэр нэг ирээдүйд одоо нэг дууны тэмцээн болох гэж их чинь нэг хамтлаг байгаас очиж оролцох гэж байгаа юм. Тэгэхээр их чигээр дагцсан залуучны соёлын төвдөр яваадсан чинь манай их хамтлаг болтгоо бүртгүүлж мөртгөлч. Тэгээд үз намайг харсна. Чи бүртгүүлчээ чи. Зөв чиний хувьд яг тийм үү? За тийм дээ бүртгүүлээд. Тэгээд нэг тэмцээн эхлээд яг яасан чинь их ч сург байдгүй. Би төрүүлчихдэг байхгүй. Тийм үү? Та бүр дээ төрүүлчихсэн. Би төрүүлчихдэг байхгүй. Нэг тэмцээн ирээдүйд одтой. Тэгээд их ч сург. Их сург байхгүй. Тэгээд их ч бизнесээ ингэж би дуугараа яваад гэсэн. Ямар сони хүний амьдрал гэж тээ. Тэр өдөр ихтэйгээ яваг байсан бол зохион бүтээгч болсон юм шиг байна. Оо тийм инженер инженер болсон юм. Инженер инженер болсон тийм зохион бүтээгч юм. Зэрэг л яж байгаа юм. Тий. Танд бас нэг юм тохиолдод байх уу? Амьдрал чинь яг ийм үр дүн бүр тодорхой харагдахаар өөрчлөлт. Би нөгөө хэд 2 сар ингэж хэлсэн мөө хэдэр ингэж хэлсэн чинь нөгөө хөгжим бүжгийн багш нарыг шалгаж аваад чи яасан чи амир өдөөлөг өссөн шууд ингэж нөгөө ангиуд дээр явж аваад ингэж манай хотоо хөгжим багш багш өндөрнө шалгуулчихдаг. Шалгалт дээр юу шалгах чинь очиж шалгуул. Тэгээд би аавч дээр ч хэлэхгүй очиж шалгуулж байна. Тэгээд би тэнцсэн. Тэгээд аавч ярт хэсэлсэн чи аав үгүй. Энд ч болох юм. Тэгээд явуулааг. Дараа нь тэндийн удирдагч ангид 8 дахь ангид арах хэрэгтэйсэн чи аав үгүй. Юу инженер болгоч хэлээ. Тэгээд явуулааг. Тэгээд би 10 дахь ангид төгсөөд аава би жүжигчний сургуульд ингээд орё гэдэг. Тэгээ би дундуур би тэгээ 2 дугаар курсээсээ би хүмүүнлэгт орчихё. Гадаад хэлний дэдэд орчихё. Тэгээ би ингээд гадаад хэлний сургуультай сайн яагаад төгсөө тэгж үжигсэн сонирхлоор ингээд явчих гэсэн чи аа бүр амир бодчиход аа наач шаар нь болж штэ гэе явсан чи тэгээ тэр гадаад хэлний хадад орох штэ. Бид тэгээ үнэхээр орно гэж бодож ирсэн баггүй. Аа өөнө. Тий. Тэгчээд бас тэр нь ингээд талгааны салахгүй юм шиг байна. Тэгээ их сургуультай төгсөж эрдэнэтэд үжигснэр очичаад Тэгээ эрдэнэт гадаад хэлний салбар нэгдэг байхгүй юу? Хүмүүлгийн ухаан чөлөө гадаад хэлний дээд үзэв үү? Тэнгүүт нь арах гээд бүртгүүлж штэ очиад. Аа ямар хэрэг. Нэгдүгээр сурсан сурчих гээд. Тэгээ очиад бүртгүүлэх гэсэн чинь бүртгдэг хүн ажлын цагаар өөр тийш явцсан гэсэн. Тэгээ. Тэг. Бүртгэх хүн байхгүй. Тэгээ би цаа цаа маргааш ирээ бүртгүүлчих гээд тэгээ бүртгүүлээ гээд. Тэгтээ сони. Тэр хүн миний ингээд англи хэлийг болохгүй. Тэр хүн ажлын цагаар байхгүй. Ямар хариуцлага гоног өрөө. Тэгээ зүгээр эхэлсэн. Хайна нөгөө гольфийн цохур хараад яцсан гэдгээс шүү дээ тий. Би болохоор хэрэв би тэр үед би мөнгө өрж 2 хоногийн дотор өрөөгөөсөн бол би одоо эрдэнэттэй яж хэсэн байхгүй юу? Эрдэнэтээс юутай байх вэ? Эрдэнэтэд яж хэсэн байхгүй юу? 2 хоногийн дотор мөнгө өрж тасаг байсан бол эрдэнэтэд л яж хэсэн гэнэ өнөөдөр. Зөө зөө. Эрдэнэтээс 3 жил би жүжигч эрдэнэтэд жүжигчнэр атсан байхгүй ангаараа. Тэгээ 3 жил ингээд жүжигчнээ хийгээдсэн чинь нөгөө аав намайг миний ах хот руу яваад 3 сар байчаад иргээд надад аав нөлөөх мөнгө ч яваад байхгүй юу? Гой жүжиг үз, стерлитэй бид нар ирчихсэн шоуг ин үз, кино үз, тэг гой үеийн хэлтэгээ уулз, тэг Улаанбаатар хотод жоохон бай гэд. Нэг 3 сар амардагсан ма театр. Театрууд, усын театрууд. Тэгээ ирсэн чинь өстой хитгэ ханад мөнгө дусц. Юу нөгөө 3 сар юм уу? Аав бүр ингээд надад тооцоод яваасан байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө мөнгө нөгөө найзтай найзтай байгаа ингээд шавууд ч боолдуулаад ингээд оо би тачи нөгөө зүг зүг надад байгаа гэж үү. Тэгээ чинь тэгээ яасан чи аавро ярддаг аахгүй юу? Байна. Ер нь би жүжигээ үзчихлээ. Стрилитаг энэ нөгөө шоуг үзчихлээ. Болчлоо гэдэг чи чимээгөө сонсчихсан л мөнгө дусцсан уу гэсэн чи би чимээг үзсэн. Тий гэдсэн чи. Тэгээ яахан гэж. Одоо аав гэртэ харья гэдэг. Эндрэгөө явъя гэдэг. Тэгсэн чи яг их юм яг аав хилээхээ ахыхаа компанид ажилд орчих гээд нэг 3 сар ажиллаж байгаа дэрэг тий тэгээ цалинтай чи гоё ингээд хамт одоо өөр хүмүүстэй ингээд байж байгаа дэрэгэд тэгээ би энд ажиллаар чи нөгөө ажлынхаа чинь захирал намайг хүн чи үлдчихэлтэй төхөөгөө гоо тий үлдчихсэн шүү дээ. Тэний ямар ажил хийсэн? Анунд худалдагч тавилын л үрт. Тэгээ би анунд 15 жил 15 жил ажилласан. Тэгсэн багчаа. Тий тий та яг хоолоор яриад шүү дээ. Тэгээ худалдагчаар бид нэр нэг алдагдсан ч гэсэн юм аайгуу зарах тартай. Хөөе тэгээ мөнгө хүрэгцсэн бол тэгээд ажил маш хийхгүй тэгээд. Аайгуу ухаантай хөөхтэй байгаа л те. Мөнгөөс тэгээд яг ингээ явсан бол одоо эрдэнэттэй байж байгаа.
Яг тийг санаж байна. Италид байна. Италид ингээд бид нар хоол идэж сууж байна. Зурган дээр бүр бага авч байна. Тэ чинь нэр гэсэн яг тийм Италид байгаа ч харагдаж байна. Бидний хамт өглөө зөөр хамгийн их гой юм нь энэ орчиндаа аяга санаад байдаг анхаарал тавьдаг. Тэнгүүтлээ нөгөө хүүхдүүдийн тоглох газар нь тустаа. Салхих газар нь тустаа. Энд тэгээ бөөнөрөө бөөгнөрч бол тэгээд ингээд илүү аяга гой гой юм хийсэн байгаа юм тий. Ба 50 юм уу? Тий. Би хайна гольфч ялгаад нөгөө гольфиг зөв гольфийн цохор хараад тэгээд ер нь гольфч болсон шүү дээ. Тий. Тий. Одоо тэгэхээр би бас одоо гольфч болох гэвэл гольфийн цохорыг харчих хэрэгтэй байна тий. Тэгээд яг чим зүгээр юм хүн бүгд юм мотивац өгдөг өдөөлт оо хүнийг ингэж гоо сэргээдэг нэг тийм юм хүн байдаг юм аа л та. За. Тэгээд чинь би гольф сонирхосон юм нэгээд ер нь боо өрөөл уулан болох шатртай хүмүүс аахгүй. За. Тэгээд бүр тэрэн дээр хоббироод машин авч ингээд ангийн машин бэлдээ 5 буутай тий одоо дэргийн тэгээд тоо фото автомат төрлөг юм бонустай бүр ингэж хийж хоббирд байлаа шүү дээ. Тэгж яагаад нэг өдөр бид нэг ангийн хобби алгуулхгүй. Тэр юм ингэж шүү дээ. Амтэн яаж одоо ингэж өөрийгөө зугаа цолно гэдэг бол бас болохгүй зүйл юм байна. Буруу зүйл юм байна гэдэг. Тэгээ нэг хэсэг нэг жил орчим үү хийх юм байхгүй. Тэр нөгөө нэг юм агаард гарч алхах гэдэг юм байна. Хэрэгцээ байгаад байна шүү дээ. Зүгээр алхаж болно. Зүгээр алхаж болно. Гэхдээ бас нэг юм хийгээд алхах юм байна шүү дээ. Тэгээд яжсэн чинь гольф бас их айтайхан агаарт. Агаарт ингээд алхаад гарагдчихсан хөөхгүй. Цог доктор хаяа нэг харахаа. А энэ бас их гоё юу шүү. Спорт шиг яг тэр ажиллаад. Тэгээд явжсэн чинь нэг юм гольфийн цохор яж байгаа гэрээ олгертэй тавьсан байж байгаа л. Гэсэн чинь харин тэнд нэг рендж байдаг гэхэд тийч нь очтой хаяа очицгаа ч. Тэгж байгаа оберөр орсон. Тэгээ гольфиг яа чин ингээ хараад байхад би бол мэдгүй л дээ. Хараад байхад маш их урт замыг тулдсан юм шиг байна тий. Нэг дор тойроод ингээ яваад байхад тэгдгөө өдөрт. Ер нь нэг удаагийн тоглолт. 4 цаг орчим үргэлжлэнэсэн. Дөрүүлээ. Хэдэн нүх 18 одоо нүх. Юу 18 пар гэж тоглоно. Тэгээд ойролцоогоор одоо манай скейл суртын талбай шүү дээ. Ойролцоогоор нэг 7 орчим км. Тэгэхгүй. Гэхдээ бид нар тэрийг чинь баг талыг нь машинтаа дуулчих жоо. Аа. Карт унцдаг шүү дээ. Тий. Хол цогтой зөгчөөд машин унаад өмгөрөө авчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ойролцоогоор нэг тоглоод ирэхэд ойролцоогоор 3-4 км бол алхана. Юу ч болохгүй гоо. Өдөрт хүн чинь 3-4 км биш шүү дээ, тий. 3 км, 2 км алхах. 2 км алхах юм шүү дээ. Тэгээд тэгэд чинь гоо энэ чинь 7 км тоглолээ. 7 удаа. Йоо, 7 удаа. Тэгээш мэрэгшлийн тавьж шүү дээ. Мэрэгшлийн. Мэрэгшлийн хөшөлтэй. Ер нь сонирхож. Гэтэл бэлтгэл нь бол тийм. Тэгэд одоо ер нь хүмүүс хэдэн наснаас голцоо орж ийн гольфд. Манай монголчууд бол яг шинэ тотом мөгжиж байгаа спорт гэдэг утгаараа ер нь хожоо орж байгаа л гоо. Одоо яг залуучууд орж эхэлж байгаа. Орж ирж байна. Эмэгтэйчүүд их байна тийм. Эмэгтэйчүүд их орж эхэлж байна. Хүмүүс гольфийн спортыг сонирхож эхэлж байна. Би асахгүй сонирхоод байна. Тэгээд амар анхаарал төвлөрдөг үү? Ер нь тийм миний хаар бол би баг бясалгал маягаар ойлгодог шүү дээ. Одоо чи ингээд бөмбөг байж байгаа. Тэгээд ийм 14 шиг юм цохор байж байгаа шүү дээ. Өөрөө чи сонгож авсан нэг цогтөг тийм. Тэр болгон чи өөрөө ийм грацуттай. Одоо 140 метрт цохиё гэж бодож байгаа бол салхины хурд хэрэг байна тийм. Таацаа хөндлөн байна уу? Зүүн урдаасаа байна уу? Хойноосаа байна уу? Скол бүр тас араасаа байна уу? Тэр тэр болгоныг дотор өөрөө ингээд тооцоод цахуураа сонгоод за тэр газрын хэвч чинь дандаа хатгаа биш байхгүй тийш нэг юм гисэн өгсөн урууцсан юм болж байгаа бөмбөгөө тэн дунгаагаад ийшээ ойлгож өхрүүлнэ гэдэг юм дотор ингээд бүр ингээд өөр юуч бодохгүйгээр ингээд бодож байгаа шүү дээ. За 140 м байна араас 10 м орчим секунд салхитай байх шиг байна. Тийм учраас 140 м гэдэг 7-оор зөгтөг болвол 8 цохор бол цохороо нэг цохор багасгаж байгаа. Тэгээд тэрийгөө зөгөөд 140 метр дээр залхитайгаа 140 метр дунгааж явах жишээ нь. Ундаа юм тооцоолдууд ингээд дотроо хийж явж байгаа. Нарантын хийсэн хаалыг гэдэрээ. За тийм ямар гоё юм бэ. За салмонтой. Салмонтой пене баста. А танд бол мөхтэй. Баярлалаа. Ямар гоё. Мөхтэй бууцаатай. Гондортой. Та ингээд ойрхон ойрхон дуудаж байгаа шүү. Тэгээ. Багтэрэг спасибо. Тийм байна. Тэр нь ямар гоё юм бэ.
Үнэхээр үнэхээр гоё амттай. Тоо гоё амттай. Энэ нэг хөрх хөгжин ч ахирсан байгаа. Ямар гоё. Гоё энэ хотгонд хан төгөл хотгонд тэгээ энэ гоё уул харж агаад энэ гоё усны чимээнд хамгийн гоё сонцох хөгжмөй. Жаргаж юм байна л да. Хөгжмийн зэмсэг юм байна ямар гоё. Сайн уу? За намайг Гамбат Ялтанзуул гэдэг. Би Өгжмөжин коллеж плейт өгжмөөр тоолсон. А плейт өгжмөөр болохоор Европ шин баггүй. Тэгээд Монгол ер нь бол флейтэн зохиосон аялгау ер нь ховор байдаг. Тэгээд Чинбаахын зохиосон хэрэв намаа гээд аялгау та бүхэн тоож өгье. За. Амар гоё. Thank you.
хийх юм бэ? Баяр үргээ. Баяр үргээ. Баярлалаа. Одоо хэдэр курсээ? Биш сонгоч. Би сургуулаад өгсөн. А за одоо хаана ажиллаж байна? Би нөгөө нэг филармонд ажиллаж байгаа. Тэгээд Европын Шведэд амьдарч байгаа сайферсэн. Оо тийм үү? Тэгээд одоо яаж байна? Одоо сүшид байгаа ч гэдэг. Тэгээд Хаан эсквал сүшид гэдэг газар сүшид байгаа ч гэж байгаа. За. Амар талтай байсан. Хэрэгжил мэрэгч хобби болсон юм уу? За чимс хийж байна. Та улаан албаар ингэ сонгож авчихсан юм уу? Эсвэл бол цаанаас бүр яг ингэ чиж юм уу? Гэхдээ яг нөгөө Аа. Хамгийн аюу гой аялгатай агаад те. Тэгэд нэг ийм сонин содон гэдэг ч юм уу, ийм ховор мэрэгжлийг эзэмссэн гой ийм ховор хөгжмийг ингээ зориг гаргаад ороод ингээд явж байгаа ийм хүүхдүүд бас аюу гой яваад байгаа байхгүй юу? Танаа ингээд хэдэ одоо яг ингээд лэтер хэдэ хөгжтэй. Юу ангиасаа бол би ганцаар өлчихсэн. Нөгөө жил болгон өөр өөр тооны өмс төгсдөг байхгүй юу? Анх бол маа 50-д хүүхдэж байгаа. Тэгээ шишгдээ шишгдээд ер нь 15 төсөж исэн. Яг нэг өлөврэ ангихгүй. Тэр ганцхан флитер бол ганцхан жийл төгсөн юм. Тэр үедээ бол. Тэр үедээ тий. Одоо хитэн плэт чинь бидээ. Зөндөө. Ер нь зөндөө л юм. Бүгд ажиллаа. Тэгтээ заавал хитэн ажиллаа хийх хэрэгтэй тий. Тий. Яг тэгтээ ихэнх нь өөр мэрэгч сонгоё гэл та. Тэгээд яг мэрэглэрээ явдаг хүмүүс ер нь ганцхан хүн гэдэг. Тэгтээ яг ингээд миний бодолд ондрагч. Одоо чинь ингээд урлагийн ийм өндөр мэдрэмжтэй юм уу, хөгжим нотын мэдрэмжтэй хүмүүс амьдрал хандах хандлага. Юу арайч хаа өөр бид юм шиг надад санагдаад байна шүү. Мэдрэмжийн хувьд. Мэдрэмж шаард уу. Шал өөр тий. Ямар хөөрхөн. Чи гэхдээ хөгжмөө бол ингээд хаяхгүй тоглоод байна ч гэдэг. Яг ч ивэдэд очиод бүх урлагийн юм наалцсан. Тэгээл угаасаа ингээд баяр наадам болон гол плей тоглоод өгөөж гэж зөндөөлн тийм юм шиг. Тэгээд яг мэрэгчлэр бол тийм ажиллаг. Тэгээд одоо ирээд одоо сүши тоглоочоос болоод ер нь мэрэгчлэр ажиллахсан бодолтойгаа. Сайн ингээд энэ чинь ингээд уссан гэдэг бол чинь л чи ингээд өсчин ингээд гоё салхин ингээд зөөлөн хийсэн ингээд зүйд тоглосон чинь нөгөө нэг юм үлгэрийн кинонд ер нь уснаас дагнал гарч ирээд ингээд плей тоглоод ингээд яг чи тэр шиг надад ингээд эсвэл таагүй байна. Энэ орчинд одоо нөгөө бид нар чинь болцоо дотор үздэг шүү дээ. Хөгжимчдээ дотор ингээд сонсдог. Тэгээд өнд ингээд гоё юм байгаад Тантай гайгүй сонсч чадуу. Ер нь доктор илүү ингээд аквас үгүй одоо бүр гоё. Тий. Сайн надад бүр. Одоо бүр гоё. Эмчээ яваад эмчээ ингээд давхар ингээд чи ингээд явсан чинь ингээд бүр мистерио сонсч хоёрлаа сайн. Хэдэн настай дээр сонгосон? Би ашаар яг хөгжимчд өөрөө сонгож арав байхгүй юу? Манай ээж нэг оролцсон. Тэгээд нэг харсан жил хөгжим тоглолцсон зогсож байсан. Тэгээд нэг харсан жил нь. Тийм. Тэгээд ер нь яванда нөө хөгжимдээ айгаа дуртай авсан. Одоо ч гэсэн хөгжмөө бие айгаа өөр мөрс сонгосон гэсэн юм. Дандаа хөгжмөө тоглож ий гэх юм. Зүгээр. Ээж аваад байсан бол би хөгжим тоглохгүй байсан байх. Дулсан ч байна. Яг уран бүтээлээ хийж явах та чамд ингэж бүр ингэж сэтгэлийн чинь хөдөлсөн одоо ч мартагддаг уу? Зүгээр. Би нөө сэргаал гэдэг газрыг 3 метр 45, 2 метр балтай зорсон байхгүй юу? За, нэлээд том штэ. Тэгм жижигэн ботоноос гэтээ бид тэр газар очиж үзээгүй. Тэг айгүй сонио. Тэр газар 3 удаа зүүлээ. Зүүдэндээ жаргаж уйлж үзээд Би амьдралдаа жагж үйлч үзээгүй. Эхний өдрөр нь яасан гэсэн чинь тэр газрыг 360 градус гээд бүтэн тойруулж хараад тэндээс нүхтэй өдр хасаал. Тэгээ би нэг агарын бүмтгтээ дээшээ хийсч хараал. Ямар гоё юм аа ингэ л. Тэгээ дараагийн өдөр нь ингээд тэр нөгөө номин ногоо нуур өгөхгүй тэр уулын тул. Гэсэн чи тэр номин ногоо нуураас юм хоёр хар далавчтай морь гэж гарч ирээ. Хар цагаан жилээ хоёр хар санагдаж байна. Тэгээд би дээр нь суугаад нисээд дахиад дээрээс нь 360 градус цараад супер гоё. Зүгээр. 3 дахь өдөр нь онгоцтой дөнгөж ирлээ. Тэгээд би яг нэг
Тэгээ бүр ингээд зүүдэндээ бүр ингээд жаргаад тэнцчин бүр ингээд үсээг өмгөлсөн. Тийм, нисэл. Байх нисээд байгаа байхгүй тэр газрын дээр ингээд очиж үзээгүй. Тэгээ би бүр ингээд зүүдэндээ бүр ингээд тэр морь унж байгаа тавхиж байгаа тэр бүр ингээд их салхи фүг гэж би нисч мэрч байгаа бүр ингээд мэдэрсэн шүү дээ. Бүр ингээд салхи мэлхтэй. Тэгээ би бүр ямар гоё ингээд бүр ингээд уйлаад ийм гоё мэдрэмж бас хүний амьдралтай байгаад тэг ингээд дээрээс харсан чинь ингээд бүх юм ингээд тогтоол нуур хараалаа миний дуусан зураг эндээс нөхөрхөө мөнгө хайрлаа би тэр бүр шокнд ороод яасан гэсэн чинь хэдэн сарын дараа фейсбુક дээр яг тэр газар аялсан хүний 360 градусын бичлэг явчихдаг байхгүй юу чи яг миний зүт би бүр очив зөв би ботоноос харсан штэ тэг би нэг бусад иргэн төрний юу байгааг мэдэхгүй штэ тэр миний тэр би санаанаас гадна ийм гоё мэдрэмж байдгаа гэдэг нь нөө. Тэгээ нэстэг байр бараг л унаад үнсэлсэн шнь. Чамд бас ингэдэ одоо бүр чиний уран бүтээл дотор хамгийн сатан уран бүтээл зураг юу вэ? Нөгөө бүр хин нэгэн зориул чийдэг ч юм уу тэг бүр ингэдэ бүр эзэнтэй өөртөө зориулаад зурсан юм л гээд байгаа байхгүй юу? Тэрийгээ миний хөрөг гэдэг байхгүй яг үгүй би нөмлөхи ортолохоор өөрөө мэлхий гэж боддог. Тэгээ тэр мэлхий ингэ завлаа суцсан. Тэгээ нэг гартаа тамхи нэг гартаа нөгөө зоос өрцөн. Тэгээ завлаа суцсан титэм толгой дээр нь хийсчилж байгаа. Тэгээд нөгөө намг гэж өгдөн штэ. Намгнууд нь алтаар ирж байгаа. Тэгээд нүдэн амцсан ингээд нэг 2-3 хаа жижигхэн гүзэн шиг энэ гүзэвтэй. Гэхдээ бүр амдралд үнэн чийлт юм л гэдэг. Тэр би хэзээ ч зардахгүй. Утга нь юу вэ гэхээр энэ нөгөө зоос байсан болохоор сайн хөдөлмөр гэдэг нөгөө work hard гэдэг үг гэдэг штэ. Нөгөөх нь болохоор сайн одоо зугаат зинг амьдрал агам чи play hard гэдэг нэг тамхиар орлуулсан байхгүй. Тэгээ хизээч нөгөө юуны нэр алтрын аспекти хөвсөлдгөө. Тэгээд малгай нь хол. Тийм, тэгэнгүүт нөө уусаа тэтгэмн ирж байгаа байхгүй. Өөрөө ирдэг. Өөрөө ирдэг. Тэр бол нөгөө хөөцөлтөд байх тусам хойшоо явдаг, орхичул ирдэг зүйл. А алт мөнгө ч гэсэн надад санагдаад байгаа байхгүй. Гурван зүйлийг ирхэмжээд одоо яг хэлсэндээ хүрэх, тэ үнэнч байх. Хоёрт нь яг нэг юм хийгээл тэгээд хөдөлмөглөл яваа. Аа тэгээд ер нь бол нэрээ айгүй сайн хэмэлдэг гэх юм аа. Тэгээд чанартай юм хийчих. Манай гомжоохон юм ирэнгүүт ятчихдаг аахгүй. Зогсолтгүй байх юм бол аяан дээр би зүгээр. Ямар гоё. Тэгээд нөгөө өөрийнхөө рүү гэдэг нэртэй бүтээл. Өөрийнхөө рүү гэсэн нэртэй. Мэлхий гүнжийн зураг. Би тэр дууг сонсоод зурсан ш нь нэрээ. Өөрийнхөөроо амдрий, хүснээрээ амдрий. Хайнагийн хувьд за новын талстаа үлгий бүх тунууд угаасаа гоё заяа. За. Угаасаа гоё. Тэгээ ер нь та нарын хувьд хамгийн хэцүү гарсан ч гэдэг нь эсвэл аюу сонирхолтой төрсөн эсвэл нэг цагийн дотор буцсан ч гэдэг нь одоо ямар бай. Үгүй хамгийн их сонирхолтой доо. Дурдж үтсэн шүлэг гэдэг дөөштэй. За тий. Тэг чи аим хурдан гарцсан. За тий. Аа сити 10 цамхтаа олцоод 9 жилүү гэснэ. Өшгөжгөх хаа. Хад ганцхан дөө ижил гэсэн. Одоо болоогоо л ингэж яач. Эмээ гэдэг чинь яг студ дотор болсон үйлдэл хэвгүй. Гэхдээ надад ганц л ийм одоо дахилтын хэсэг юм байна. Сэтгэлийн үгээ чамда би чинь хэлье. Би догдөг өчгөөр л зүрхний дуугаа ганц чамда дуули. Онооч болж шүүгээ. Тэр нь хамгийн ойхон явж байгаа баг тий. Ойх явж байгаа дооны шүлэг өчтөг хүн юм байна гэдэг. Тэрөөс алдсан чинь Соёнбоо яг үгд ороод ирдэ. За. Тэгэл хийгээс. Одоо ингэж тэгээ хөгжмөө сонсчих. Тэгээ тэр өрөөнд халуу ах тэр шөндөө хөгжмийн хийгээд бид нар үүрт сайтал нөгөөдхөө бичүүлээ заа. Тэр өдөртөө. Тэр нэг гайд май гараа. Тэгээ хэн хурдан бичсэн үүжгэх. Тэгээ танд надад хэсэг эхлүүлж мэхлүүлээ. Танд бас надад дуулж чадахгүй маань өстө. Гоё юм гоё дуу ингээ мохо олгочлаа. Мохлогчлаа гэсэн уурлаа шүний яваад гэсэн юм. Оо бас уран бүтээлчүү. Тэгээд бид нар юутгийн яах вэ? Чади ятан дуулаад маргааш маас үхээ өөж гэх юм. Өөж гэхэ та юугаар тавиадгач. 102.5 дээр та нэг юугаар фирмэ тавиалаадгач. Таарал атгач. Нөгөө дөө гэж дуусгачлаа. Тэгэл сонсгосон дөө гэж хэлсэн чил бас л санаанд нүрэг юм шиг. Аа муусан пенер өстө нэрээ. Амьний яг дуутайхан дуучдахгүй матахгүй. Өчнөө гой дуугийн зөндөө хийд болох ч дагтаж. Тэгсэн чинь л юу ч тэр дуу чи алаа хэлчихсэн. Юу тэр дуу чи бүсүүтэй супер хэ тээ. Бас айгүй хурдан дүрсэн мөртлөөс мас өндөр амжилттай гаргасан дууныг яг үнэ. Тийм байна. Тийм санаандгүй бас хүний нэг орон бүтээл байдаг тээ. Одоо балхах
гүрээ хоёр чинь гэсэн үүр бүтгий цайгаас гэдэг дуу. За. Бас их хурдан зохиосон ш. За. Тэгээ тэр шүмжэнгөө тэгээ тэр хоёр хүн чинь бид нартай хамт студид бичиж байгаа юм. Тэгээ клипэнд гүрээ ах чи би өөрөө тоглоно гэж. Гүрээ яах алайлж явах. Би цайгаас айду. Ингээд залбирчихсан ингээд. Хөдлөөд бас таазаараа. Үүр бүтгий цайгаас гэж тоглоно гэдэг. Гүрээ ах идгээд байж ингээд байгаа л та тийм. Урам бүтээч хүмүүс. Залбирчихсан. Таазаар хөдлөөд байгаа. Үүрхтгий цайгаас. Бас супер хит болсон дээ. Үүрхтгий цайгаас гэдэг дог чинь тэгэл бид нар чинь бас ингээд гоё сууч могод юм байхаараа дуудаа шүү дээ. Тоглоом шоглоом бор. Киноны хувьд ч гэсэн бас тийм бүтээлүүд гардаг гэж байгаа байхгүй. Бүр ингээд жүжигчтэн киноноосоо ичээд тэ бүр ч ийм кино гэж юу эсэ энэ болстаа одоо бүр шараа хастаа арайчтай заста мөнгө нөхц юм да гэж мэгэд нэг том холливуудын лаг киног тэгэжсэн байгаа юм гэж ийм байхгүй үсттэй гэж мэгэд тэгэл тэр нь хийч басан зөө зөө ямар кино тэр холливуудын кино бүр супер хит болсон тэгээ тухайн үед жүжигчдээ хүрчээ тавчдаггүй гэсэн чинь загламаас үүсэв ингэж хүн ална гэж юу эсэ ийм эсэ ийм маф гэж юу эсэ гэхэл чид төгсгс А чи? Ти. Я бодра. Хисчин болсон. Чин тэр ичээдсэн жүжигчтэй. Бүх юмних нь гараа болсон тий. Тий. Би нэр жоохон бахтаны кино тоглож байсан. Ямар кино? Ганагийн пай ингээд. Үн тийм үү? Тэрний ганагийнхын дүр төн. Тийм үү? Одоо хаагур явдгийн тэр кино. Дүү хаа нэг синий телевизээр гарч байгаа харагдтыг. Тэгээс зур бичлэг хийгээд явуул л та. Стори стори хийлтэй. Гэхдээ тэр их гоё дурсамжтай. Монгол кино үйлдвэр гэж өсөн шүү дээ. Монгол кино үйлдвэрийн юусо баг хамгийн сүүлийн хайсны кино баг. Аа за. Үйлдвэр та манай. Тэгээ би тэр үрээ яг бид амар дуртай. Яг тэр кино гэдэг одоо юу гэдэг хүүхдийн кино л да. Богино хэмжээний. Яг амар ингээд хүмүүс мэдээл ингээд мэддэг кино биш ч гэсэн бас нэг тийм яг монгол кино үйлдвэрийн нэг хайсны амны сүүлийн урам мэдээлэл дээр дүрээ ингээд хүүхдийн дүрээ ингээд үлдээсэн гэдэг амар дуртай. Баяртай байна. Тийм бай. Хоосон их чинь баяртай чи тэрнийг бичлэгийн хооронд чадвар. Заа. Тэр одоо архив архивар байж лээ. Байж байгаа. Явц би архивтэй шүү. Байгаа шүү. Энэ зураач нарын урлан биш үү тийм. Аха. Эх тийм нэг үу тийм жаадаг сүнстэй тийм сүнслэг тийм. Мэдгүй одоо. Дотор нь орохоор яаж юм ингээл өөр ихгүй ингээл. Бүр ингээл. Юу ягаал. Нэг амх төрөл ингээд ингээдтэй шүү дээ. Би зөвхөн урланд очиж байсан. Одоо нэг манай чадрагийн урлан шүү чадраа гэдэг нэг дандаа бух морь зураг. Тий, чадрагийн урланд очиж байсан. Тэгээд манай одоо багшийн төдий багш цоож гээд төдийн урлын өдрөө ингээд очиж байсан. Тэгэхэд чинь бол. Өрөхгүй байх гэсэн. Тэгээд би бас урлангуудаа хэсэг цэцэрлээ. Сарын цэцэрлээ. Урлан амар гоё санагдсан шүү дээ. Тийм гоё шүү дээ. Итгэний тийм мандан өртлөөс амар тийм итгэл. Тэгээ тэр юм өөрсдийнхөө одоо нэг бодлого нарилдаг юу гэж тань юм. Палетер тий. Тэр нь өөрөө бүр ингээд уран зур шаардаад. Тийм нөгөө бүр юм бүтээн шиг. Гоо фактор фактор гэдэг ингээд. Ян зин зураа. Тий гарын сүм зурулаад цуглуулж байгаа шүү. Тийм. Тэгээ өөрсдийнх нь юу гэхээр тэнд дэр нь гарын сүм зурулаад харан ингээд явах чая юу. Гэхдээ зөвөр одоо л зөвөр ингээд цуглуулаа л тавиад байна. Би ч яаж ингэж хийж болох вэ? Яхав. Тэгэхээр өрсчүүл яа. Амар хурдан зөвлүүлч яа. Олныг. Би бүр чамаас сурдсан. Чи хэрэг одоо ер нь одоо куратор маягаар. Тийм шүү дээ. Ерөөдөө бол одоо манай дээр жишээлх төрөө сархалт цэгмэдхой үзсэн гарцсан байна. Аа, тэнгэр газрын үйл. Зүг. Одоо жишээл цэгмэдхой бүтээлч юм болохоор яг хөрөн оролт талтай бүтээл одоо. Аваа цуглуулад давсан байхад бол үнд ахмагасаа өвжөний тодорхой орхорхтой бүр нэлээ. Би чи 16 онд сая нэг 2 зураач юм бүтээлээ чи 5 саяар 6 саяар авсан баярлал. Хөө 2 жилийн өмнө тэргээ 25 саяар зарчаад баярлалдсан чинь юу вэ? Сая урланд нь яваад очиод яасан чинь би бүр хамаагүй хурд хэмтэн зарцсан байгаа ч юм. Оо тийм үү. Одоо Монгол уран зургийн бизнесээр тэгж явж байна. Ягаад гэвэл бид нар болгочихсон. Ойлгодог хүмүүсээс гадна одоо бид ажлын зах зээл рүү очих. Одоо тэр 2 зураач юм бүтээл ягаад үнэтэй болсон бэ гэхээр Германтай, Англитай, Шанхайтай гэрээд Монгол зургаа зарах шаардлагатай болсон. Жишээлбэл тэгээд дуустал зураг байхгүйгээд хань би бүр өглөөний 9-аас оройн 9 цаг хүртэл бай нууж хийж. Гэнт 3 зураг байна штэ надад өгчих гэж гуйсаар агаад
даач гарлаа штэ тий. Тэгээд аваа гарсан чинь дахиад нөгөө манай галерей дээр чинь дэлхийн хоёр том цуглуулагч ирэл 9 өдрөө авчраа 2 хоног гурван бүтээл чинь хоёрыг аваа авчихсан. Өөд миний зургнооч тий наа өгсөн хайл хүнд орно доо. Өгсөн хайл хүмүүс ойлгох. Аа. Тин цогтойр хүнд оруулах юм шүү. Наа өгсөн хайл хүнд орно доо. Өгсөн хайл ханд намайг ойлгох. Аа. Наа өгсөн хайл ойлгох. Тэ болоогүй тэгэр чи одоо ойрцоо нэг 50 орчим жилийн дараа таны миний зургийг ойлгоно. Аа. Би нөхөртэй намайг ер хүртэл цуугүй юм шүү гэж би тэгдэг байхгүй. Тэгээ үлдсэн насандаа яах нь чи. Бас хартаас тай. Тэгээ үлдсэн насандаа надад ихтэй байх намайг уртнаас нэг ихтэй байгаа. Яа энэ чи. За маргадар гоё юм юу вэ? Хэдэн жил тооч? 11 талхалтгүй байж. За урд нь өөр мэрэгчлээ байсан уу? Эсвэл шууд тооч? Нэг чи нэг скаатын скаат ту кофе ачиг хэвлэх юм шиг байна. За. Тэгээд зүгээр ээж тооцчихээд доогач. Ямар ээж хаагчтэй ээж хаа. За тэгээд ээж нь юу гэж хүссэн? Тоогоч бол яасан бэ? Ихтэй юм шиг гоё. Өтө чи урд нь тоогоч хаад хийдэг гэсэн мэй. Ээж нь удаач. Ээ бурхан. Аа чи чаддгүй байсан чи ээж нь чи ер нь тоогоч бол. Алтан зүйл болохоор зүгээр явчихсан чи ээж нь хөө чи хөгжимч болооч гэсэн биз гэсэн. Нэг мэдсэн чи хөгжимч болооч гэсэн. Нэг мэд яг тийч хэлжсэн гэсэн. Тэгээд нэг мэдсэн чи бөө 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 хөгжим. Нөө нэг талтайдаг байхгүй юу? Анги болгоо. Тэгээд талын нэг ингээл ухаан арсан чинь хөгжим бэрэл. Сингтөнгийн үзэсгэлэнтэй харагдулдаг хөгжим байш. Заяа сайхан ах ягаал эмптэй хөгжлөө зураад байгааг одоо л ойлголоо. Гоё юм тий. Хариуцээ. Ер нь хүний нөгөө чаддаг юм хүний хүнийг бүр илүү үзэсгэлэнтэй харагдулдаг шүү дээ ер нь. Тэгэж бодосон. Тий. Яг үн тий. Өөр ямар хөгжим зүйлсэг сонирхчих юм.
Аа, уг нь бол төгөлдөрөөр гитар, бөмбөр уг нь тоглох гэж үзсэн. Гэтэ яг миний тоглох хөдөлмөр шиг мэлээ. Тийм үү? Чи зүгээр хотлоо авч явахд амар гэдээ энийг сонгосон. Тийм. Цифар кистр үүсвэл бүрээр том том өгч өгдөө. Би бол нэг пенал үрж авсан гэж яаж. Бүгд атаарч авч байгаа. Тоглолтоо сонгоод дээш тийш өгчмөөс ирээ. За би тэгээ та нарт гоё. Вайн. Билгэж байгаа юм. Байгаа билгэлээ. Баярлалаа. Гоё орой очоод ярьсан зүйлээ бодоод хоолоо бодоод хөгжмөө бодоод маш гоё. Гоё үдшиг билгэлээ. Баярлалаа тань. Шимээ. Нэг суши идэх хэстэй очихлоо. Тана ресторан чинь нэг очих хэстэй боллоо. Баярлалаа. Манайдараас ирээрээ. Хоёлаа ингээд баха уурлахтай боллоо шүү. Хоёр бүгдээрээ манайдар ирээрээ. Тэгнэ. За маргаддаа бас баярлалаа. Тэгэд хан төглийн гоё орчинд суугаад надад зөвөр яг би ягаад хан төглгээд яриад байгаа юм гэхээр яг нөгөө нэг амьдарч байгаа хүмүүстэй зориулаад хийчихсэн энэ гоё өссөн оройлоор нуур гэдэг. Энд ингээд нэг орой юм яриад ингээд суухад аюу гоё байла. Яа урьдлог хүлээж авсанд маш их баярлалаа бүгдээрэнд нь. Урьдсан маш баярлалаа. За таныхаа цааш цэгийн уран бүтээлд нь өндөрөс өндөр амжилт хүсье. Би ер нь ундраа хийж байгаа кинонуудыг жижигдээ тасралтгүй үзтэн шүү. Нээлтэн дээр нь. Дандаа нээлтэн дээр нь. Ингээд чи гад шазааж үзэж байгаа. Шазааж явах нээлтэн дээр. Би сэнгэр дээрээс баярлалаа. Тэгээд тийм гоё байла. Маргадтай ч бид төрийн зөвөөс баярлаа. Үнээр гоё даруйхан кампайн. Тэ дээрэс нь хөдөлмөрч. Дээрэс нь одоо айгүй гоё тийм зөөлөн сэтгэлтэй. Сүүлсэх дайчин чанартай. Тэ олон дандаа тийм экстрим спортер хичээлдэг ийм гоё тогооч. Тийм. Адад дуу тэнцэл та. Манай дуу хүн бүхний тийм тоглохгүй гэж мэдээ. Тоглохгүй гэж мэдээ тоглож чаддаг. Тоглож чаддаг. Бас тоглож байлаа гэхдээ. Тоглож байлаа. Сүшиний тоглож байгаа. За тэгээд мэдээж хөсөлмөрөдлөө гоё өмнө нь тавиад түүндээ ингээд хурц чадж байгаа маркетингийн менежер байлаа гэж. Зураач маркетингийн менежер. Мис одоо юу хийж байгаа чи? Загвар үүсгч мис. Загвар үүсгч байлаа. Тэгээ бас үнэхээр өстө хоббиндөө бүр өстө үнэхээр хоббис чаддаг. Хийвэл хийсэн шиг гэдэг гольфч юм байла. Надаа хамгийн ингээд хөвгөөс хэлхэн гольфч нь гоё байгаа байхгүй юу? Тэрээ айгүй олон ажил хийдэг, олон зүйлийн ард гарч үзчихсэн, олон зүйлд өөрийгөө сорж үзчихсэн, тийм ээ? Тэгээд ийм нэтаршгүй далас бүсгүүчд байла өнөөдөр арай. Байлаа. Төлөдхөн гэр бүл бүхнээ сэрхэм.